Өнзөө шүүд нэг цаанаасаа хав хараа харагдаж байгаа байхгүй юу? Ажиллаа. Дараагийн асуулт. Амьдраад хайр дээр тогтдог гээд. Би ийм хайртай ахгүй юу? Тэгээд ингэ зүрх зурсан байхгүй юу? Би өнөөдөр хүүтэйгээ хамт нэгэн сонирхолтой видеонд оролцохоор ирлээ. Би хүүгээ хэр мэдэх вэ? Хүүмэн намайг хэр мэдэх вэ гэдэг одоо юм контент байна. Тэгээд их сонирхолтой юм байна. Би мэдэх нүггүй юу ямар ч байсан энэ контентаа үзээд тэгэл харж шийдээд. Энэ бол ягаад ч мартагдгааргүй өдөр байгаа. Миний хөө яг намайг анх удаа ааваа гэдэг нэрийг дуудахад одоо 5 сарын 24 өдөр мартагдгааргүй. Дэслэлдэг юмдаг санагдсан баг. Тамирын хичээлдээ. Наа чи юу юм? Бизнес. Чи тэгэл байг заалаа аваад тоглоом явуулах гэж би чамд тамирдаа сайн. Юу хүчтэй. Дуртай бодсон ч. МК. Мөн билүү? Мөн. Энэ харан бол нөгөө өнзөө шүүд нэг цаанаасаа хав хараа харагдаж байгаа байхгүй юу? Тиймэрхүү байдлаар зурсан. Нэр нь юм. Мөн хэрдэн ингээд нэг нэртэй найз маань нэг шүүд нь унтсан маа. Ямар нэг сайн мэдвэ. Ээжийнхээ мөхөө олон дуртай. Их давсгүй. Хоол бодот орго. Гэхдээ ээж чи бодот орго хийдэг л чи. За. Уснаас. Би бол буруу зүйлээс буруу юм хийхээр нүдэн үлтгэнэл багтаа ерөөсөө тиймээс одоо ч гэсэн ингээд нэг буруу юм хийхээр тэгэл бүр айцсан би тэгчлээ ингэчлээ гэл тэгэхээр тэгж бодсон ч усан юм байг. Слас хаад. Би зураг дуртай болохоор ингээд зургийг хийсэн байхгүй юу? Харин юу хийсэн? Би ч хөөхөлтэй үзэх гэрчсэн. За ер нь их цагаан заалан өнгөрөөдөг байхад гэж боддог шүү дээ. Би заримдаа зураг зураад байдгүй. Кафе. Тэгээд заал мөндөө заал кафе ер нь Би тусчлаа. Цагдааны машин. Чи нисгэж болохгүй. Юу юм? маркетинг менежер нэг юмрх. Цагнаа хөвөлтэй. Цагнаа хөвөлтэй ойлгодог. Том хүмүүсийн зуруу зан ерөөсөө ойлгодог. Ингээд ярилцаад болчих юм дээр ингээд өөрийнхөө л зүтгэдэг. Зөв өгөхөр үгүйгээ дахин хэлээд байдаг. Жишээ нь өсвөр насны хүүхдүүд бид нар толгомдог асуудал бол хайр дурлал, өргөлийн асуудал байдаг. Тэгээд энэнийхээ талаар аав ээжтэй хэлэхээр маш тоглоом шолоом болгож хүлээж аваад байдаг. Үгүйсгээд тэгэд энэний үр дүн нь болохоор одоо дараа нь ахиж хэлэхээр за бараг ахаад хэлээ хэрэггүй дээ гэх юм уу бидний итгэл найдрыг одоо ингээд маш юм үгүйсэж яддаг. Хүний сэтгэлийг хэлдэг байхгүй юу? Хүний сэтгэлийг хайр гэдэг бас хүний сэтгэлийг хайр гэж хэлж болдог байхгүй юу? Тийм болохоор би хайр гэж бодож байна л та. Хайр гэж юу? Янз бүр л байгаа шүү дээ, олон янзын. Эцэгхийн, үерхлийн. За хайр бол яг миний хүүгийн хэлдгэр бол яг олон төрөл дөө. Мэдээж эцэгхийн хайр, эмээ өвөгийн хайр. Ерөөсө бүхэл дэлхийн амьдрал хайр дээр л тогтдог байхгүй юу? Чи миний хүү аавыгаа мэдж байгаа тий би өөрөө доороо олон дүүнертэй бид нар бас хэцүү үеийг туулж явсан. За тэгэхээр энэ дээр би яг энэ үедээ юу сурсангүй би ганц хоол маш сайн хийхийг сурсан. Гэрээ ажлыг маш их сурсан. Энийгээ би хүүхдүүдтэй зааж өгөхийн тулд энэ дээр манай гэрт хэрүүд үүсдэг. Юуг нь нөхөд. За хоёрдугаар компьютер гэдэг нэг хараал идсэн юм байна. За энээс болж би бол үнэхэр хүүтэйгээ ам үрийдэг, маргадаг. Манай гэр бол энэ маргаан өсдөг шүү дээ. Таны хоёрын зүрх зангаас болж. Та хоёр энийгөөч бараг мэддгүү баха. Нөгөө нэг жишээ санаж нэг уцсны маргааныг яла. Нөгөө та уцсныгаа нэг юм мэдхгүй би тэнд очиж зөвлөж өгсөн чинь та үгүй миний зөв гэдэг ингээд зүрх зангаас олж тэгэл өөртөө ажилуудаал. Тэгээд ер нь
Утас гэлчөө тэгээд тоо наттай ингээд аюу ингээд дотн ярилцаад юу нь болохгүй байна. Юу нь болж ийн гэж ярилцчихвол ер нь хамаг юм шийдэгдээд энэ болж шít. Яагаад гэвэл би Google-тэй үзээд сая би энд ирэхээс өмнө Google-тэй үзээд тэгээд би энийг дуусгах жил та гэж зөрүүлсэн болохоор ээж намайг тэгсэн байхгүй юу? Тэгээд би тоо жоох муулсан. Тэгэж. За тэгээд эцэг эхчүүдтэй хэлэхэд за бүгдээрээ хүүхдүүдтэйгээ өсвөр насны хүүхдүүдтэйгээ ер нь ялах гэсэн жоохон хүүхдүүдтэйгээ байнга сайхан эергээр ярилцаж найз нөхдөд юм шиг хүүхдүүдтэйгээ халуун дулаан ярилцаж гэр бүлийн эерийг сайхан дотн дулаан уур амьсгал бий болох юм байна шүү гэдгийг бас бодож байна. Тэгээ үүнээс хойш үр хүүхдтэйгээ юм өндөр айлсан тооноор биш яг өөрсдийнх нь найз нөхчих нь ингэ аяахан бас хүүхдтэйгээ ингэж уужуу тавиа ер нь ярилцсан гэж бодож байна. Та бүхэнд баярлалаа.